бүлгүүдэрээ хилдэж байгаад бас орж иж болно. Тэгэхээр өнөөдөр яг ажлын хэсэг нь алга байна. Ахалж байгаа ахалсан улсын хурлын гишүүн нь алга байна. Тийм болохоор хойшлуулах гэсэн энэ гурмын саналыг хүлээж авч байна. Хоёрдугаар санал орно тий. Хоёрдугаар гишүүдийн хэлсэн саналтай бол санал нэг байгаа. Бид сонсол хийдэг болсон. Энэ бол маш том одоо шинчлэг өгнө бид нарт авчирсан шүү дээ. Аливаа асуудлуудыг бид нар татаж авчираад улсын хурл дээр хяналтын сонсголт хийгээд ярьдаг асуудлуудыг гаргаж ирдэг ил болгодог. Энэ бол асар том бидний хувьд бол том шинчлэг бол улсын хурл маань баталж өгсөн. Энэ бол бидний хувьд бол бас аливаа зүйлийг шударга явуулах тал дээр нь бол алханд хийсэн том хуулийн өөрчлөлт байгаа шүү дээ. А гагцуу сая өнгөрсөн сонгуулиуд юуныг сонсголуудыг харж байхад үрдүн харагдахгүй байгаа юм л да. Яагаад гэхээр энэ үрдүн бол өөрөө хууль хяналтын байгууллага дээр очиж байгаа. Биднээс үл шалтгаалсан шүүхийн шийдвэр бол мэдээж бид болоод оролцох юм ирэх боломж байхгүй. Тэгэхээр энийгээ буцаад нэг би бол энийг харахтаа хуулийн байгууллагууд буцаад улсын хурлд яг энэний дагуу бид нэ тайлангаа хяналтын одоо хууль хяналтын байгууллагад өгдөг. Хууль хяналтын байгууллага буцаад эргээд улсын хурд ийм ийм асуудлуудыг шийдсэн. Энэ нь бол иргэний хууль, энэ нь одоо иргэний хуулиар, энэ нь одоо зөрчлийн тухай хуулиар шийдэгдсэн ч гэдэг юм уу. Ийм нэг тайлан тавих зүйтэй байхад гэж харж байгаа. Сая уянгийн шиг гишүүний хэлж байгаачлан бид нар одоо журмыг хуулинд оруулдыг гэж байгаа шүү дээ. Тэгэхгүй бол журман дээр заасан заалт гэдгээр бид нар бол цаашаа харж байгаа шалгондоо зүйл хийгээ явчих гээд байгаа тийм үү? Бүх салбарын хуулин дээр байж байгаа журмуудыг зайшгүй шаардлагатай зүйлүүдийн хуулинд оруулъя гэж байгаа шүү. Энэ ажлын хэсгийн биний бие ахлаад ингэж явж байгаа юм. Тэгэхээр энэ яг хуулинд бол бид нар заалт байж байгаа. Дэгийн тухай хуулийн 126-гийн 5 дээр улсын хурлын хяналтын сонсголыг зохион байгуулах наривчласан журмыг улсын хурлын тогтоолоор батлана гэж. Сая цогтөрөл төвшин үртэл хэлдэж штэ. Даргын үртэл одоо их хөрөгчд сонголоо өдр гэсэн янз янзын асуудлууд байж байна. Тийм болохоор дараагийн хурл дээр хэдүүлээ энийг магдгүй одоо бүлэг мүлгэ дээр харжгаад буцаж орж ирэхэд нь одоо ажлын хэсгийг байлцуулаад энэ дээр нэгэн одоо хилцүүлэг явуухдаг байх шүү. Тийм болохоор хойшлуулъя гэсэн гормын саналыг одоо санал хураалт явуулъя. Хойшлуулъя гэдэгээр.